хөрөмж. Манай эмхийн дурангийн таск нь Японы улсын Олимпус фирмийн Эксера 3 дурангийн иж бүртлэр бүрэн тоноглогдсон. Эксера 3 дурангийн иж бүртэл нь өмнөх үеийн дурангаас дүрслэл, өнгөний ялгарч чадлаар илүү бөгөөд энгийн гэрлийг тусгай оптик дүрслэлийн технологийн тусламжтайгаар хувирган, салстын гадаргуугийн өнгө хялгасан суцыг харуулах нейро бандын имиж хэмээх нэмэлт төхөргөөтэй. Энэ бай технологиг ашигласнаар салстын эсийн өөрчлөлтийг эрт үеийн илрүүлж, хорт хавдрыг эрт оршлох ач холбогдолтой. Мөн дурангийн эмчилгээний ажилбарт Герман улсын RB фирмийн VIO 300 ши загварын аргон төлөгч бүхий коагуляци аппаратыг ашиглаж байна. Олон улсын өвчтний аюулгүй байдлын стандартын дагуу дурангийн тасагт нэг удаагийн багаж хэрэгслийг ашиглаж байна. Дурангийн үед танд хэрэглэх хэрэгсэл багаж иж бүртлийн 90% нэг удаагийн багаж хэрэгсэл бүрдүүлдэг.